гараа сэргэлдээ тэр нь баян их нэртэй бүтэн биз та хэрэггүй тэр бол ноён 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 эмэгтэй ноён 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 эмэгтэй ойн алархай түүний биеийн тасархай бүсийн байран бариу джинс бүгд түсгэн тодорхой тэр бол ноён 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 эмэгтэй ноён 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 эмэгтэй чи дүүлүү бицэн чамруу бичихгүй тэр чанарыг дэмжин хямдыг дэмжихгүй тэр визи биш визи эмэгтэй тэр салсан ч гэсэн шалгах шинжгүй нийт даралт нийт дуу биш аа нийт даралт хүүхдийн зоо биш ээ мит нэйс тош түүний тай биш аа мит хүмүүндээ хин юм хин биш ойл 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 аа салбартаа тэр ойл аа ойл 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 аа мөнгө гэж ойл нь ойл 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 аа бүкс ойш ойл аа би гой аа чухан аа мөнгө чухан ойл аа ойл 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 аа салбартаа тэр ойл аа ойл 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 аа мөнгө гэж ойл аа ойл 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 аа бүкс ойш ойл аа би гой аа чухан хамгийн чухан Дигучи дэн брата шадуны утсан дээрэн чи би брата байн Гинжас бүг чин орын дүрүү гадар Цун орын дүрүү долдодор жа-жа-жа Гарууд рекусти улам, аа Гэхтэй хинийч авахгүй, ей Цорүүд бия гайхулам, аа Таныр хинчинч барахгүй